Цаано эрхэм хүндэт үзэгчтэй эрхэм хүндэт аав ээжүүд ар гэрийн хүндэт гишүүдээ хүндүү аялал та бүхэндээ мэдчилж байна. 2025-аас 26 оны хичээлийн жилийн шинэ жилийн баяр маань эхэлж байна. Бид энэ жил их сонинтой нийслэлийн хан уул дүүргийн тэргүүний 52 дугаар сургуулийн сургууль дээр сургалтаа явуулаад 3 сарын өмнө үзэж байгаа. Миний бяцхан шавнар 3 дахь сартаа хичээж байгаа хүүхдүүд та бүхэн юу сарсан мэдснэ толиулахад бэлэн боллоо. Тэндээс цагаан цас мадаргаад хэн ирж байгаа болоо манайхаа. Өөрийн үгнаа маань бидний дээр 다음은 아스폴린 자스무스비 어너스 알짜고 사는 경우도 있습니다. 이후 훈도알고 준비소부터 도리 백산 소스 시대인 신지대 다우덧 익시주엔 다음에 혹시 벗어든 사례야 숙지 야코노기 척성국이 훈노 아이고 국주소부터 도리 우스금 바고르시 짙은 발진행 ахтан 고객님 내려다가 신지딘 도노다 진진 елочка полна зимой Истесу елочку взяли ми домой. Истесу елочку взяли ми домой.
За энэ хөнөө хөгжмийн сургалтын төвийн маань яцхан суралцагчид 3 сарын дотор юу тогсны, юу сурсны шинэ жилийн баярынхаа аялгуунуудыг хөөргөн тоглосон шавнартаа дахиад халуун баяр өргөе. Тэгэхээр тааруухан сурдаг сурагчид бол юу ай хөгжим тоглох байдгийг шүү. Гам тоглох дандаа. Тэгэхээр миний хүүхдүүдийн бяцхан чинь хөөргөн тоглож байгаа үстэй тийм ээ? За ясч байна. За суувал одоо яг програмын дагуу бид нар ямар бүтээлүүд хөгжмөд сурсан юм бэ гэдгийг үзүүлэх чинь хоёр бүтээл миний бяцхан хүүхдүүд маань тоглосон байгаа. Өнөөдөр за тэгээд хүүхдүүд маань эхний бүтээл маань автоыг уушран найруулга Монгол ардын дуу дөрвөн уул гэсэн сайхан дуу бол энэ дуу яагаад ихэлж ингэж сонссон юм бэ гэхээр бид нар дөрвөн уулын дуунд алтан дэвшийн үндийг маш сайхан юу хүссэн аз жаргалтай ийм гоё газар амьдардаг хүмүүс шүү дээ маш ховорхон тохиох алтан дэвшийн үндийн үр сад маань алтан дэвшийн үндийг дөрвөн уулаа магтанд болгож байгаамаа бүгдээр нь амжилт хүсье. За зээ татж байгаа хэлчихв тийм. За зээ татлаа. За бидний дараагийн бүтээл за ер нь морин уурчдын хамгийн анхны сурдаг бүтээл байгаа. Алдарт хуурч орчин цагийн морин уурын биеийг үндэслэгч Гомбод оржийн Шамингийн найруулга Монгол ардын дуу за тэр дундаа Загчин ардын дуу булгаар хүрэн цүнх гэдэг дуу болдё. Сайхан зээ татлаа.
саяны асууч. Саяны бид бүхний хуудсан дуунууд маань за төгөлдөр уурын амсгаатай ийм найруулгатай болоод ирэхээр хөгжмийн зохиол болоод явж байгаа. Тэгэхээр миний хүүхдүүд бяцхан ч гэсэн хөгжмийн зохиол хурдж байгаа гэсэн. Том утгагүй бид нэр Оросын сууд хөгжмийн зохиолч Евлаховын романс гэдэг зохиолыг ажиллана. За тэгээд Мөнжин багшийн найруулга 15-ны сар гэж боо ажиллана. Мөрөөд гэдэг зохиолуудыг ажиллана. Шинэ жилийн дараа бид шиг хичээлийн жил маань эхлээд явхад цагаан сарын буюу одоо Монгол язгуур бүтээлүүд рүү орно. Багшийн найруулсан, бүтээсэн өрөөлүүд, магтаалууд, уртын дуу, богино дуу гэдэг хүүхдүүд маань явнаа. Саяны 3 сар маш их ачаалттай ажилласан учраас энэ удаа багш нь өрөөл магтаалын төв хойш явсан байгаа шүү. Бас шинэ жил болж байгаа учраас нэлээд Европ талбай, тийм ээ? Өрний талбай бидний хувьсалтыг бас та бүхэн анзаарч байгаа хаа. За одоо ингээд манай Хүннү аюулгүй хөгжим сургуулийн төвийн шилдэг суралцагчид арай агсан төвчний сурагчдын тоглолт эхлэх гэж байна. За миний хөгжим сууж байгаа. Азаа мөн 32 солилтын байна тийм ээ. Аз сургуулийн өдөр баярыг авчихъя. Миний хөгжим энэ өндөр түвшний хөгжимтэй зэрэгцэж мөрж ирсэн нэг их том алдаа гэсэн үг бол боломжийн хордлаа гэж бодож байна. За ингээд хоолой одоо үзэгч тайсны араас үзэх нь шүү дээ. Ахлын тоглолтын хамгийн давхар хичээл явуулах гэдэг ойлгороо манай 25 оны хичээлийн жилийн хамгийн сүүлийн хаалтын хичээл орж байгаа гэдгийг ойлгороо манайхан. За ингээд миний хүүхдүүд энэ хүслэн гэрэл талтнаар мөнх учрал гэрэл од гэсэн миний 4 сар мөглөг баатар та бүхэндээ алдарт минь намрын хөгжим татлагын холбоо хэмээх зохиолыг төлөвлөж бий болсон байна. Бүгд амжилттай жаалташи.
Монголын анхны язгуурын цогцолт төдий хүнлүү аялал сургалтын төвийн дэргэдэл гүрэн 5 хоног. Тэгэхээр гүрэнгийн үе 5 дахь үе дээр явж байгаа гэж ойлгож бодож байна. Тэгэхээр 6 дахь үе нь хаана сууж байна? 6 дахь үе уулзтай амжилттай. Ашигхан яг хүнлүү аялал сургалтын нэрээр бол 2014 оноос явдаг. Эндээс арай жоохон маркетинг хийгээд хэлсэн гэсэн. Миний шавнарыг орж ирээд админ хийгээд одоо гадаадд байгаа шүү дээ. Миний шавнар админ хийгээд ингээд багшлаа туслаад явдаг. Багшлууд очоод компьютерийг байгуулад болоо бүтээлээ хийдэг юм байна. За түүнээс өмнө 2004 оноос би яг сургалтаа албан ёсоор эхэлсэн байдаг. Тэр 10 жилийн хугацаанд өнөө аялал хаана байсан гэх юм бол ирээдүйн сургалтууд дээр хичээл авдаг гэсэн. Ирээдүйн их шиглэн гэдэг чуулгад 5 жил ажилласан. Бяцхан туу гэдэг тийм ээ. 2004 оноос эхэлсэн ирээдүйн шиглэн чуулгад 2006 оны их Монгол улсын 800 жилийн агаар 800 морин хурц 800 уртын дуучин бэлтгэж бид нэг том тоглолт хийсэн шүү дээ. Стадионд бэлтгэж. Тэр миний яг гарын шав 50 морин хурц 50 уртын дуучин очиж оролцож ирсэн. Тэр үед ирээдүйн их шиглэн гэдэг чуулганы нэрээр дор явжээ. За тэгээд 2009 онд багш нь 23 дугаар сургууль дээр ирж ажиллаад тэнд хүннүү гэдэг нэртэйгээр явж ирсэн. Уг нь бол хүн гэдэг нэртэй байсан. Хүмүүс хүн чуулга гэхээр ойлгохгүй байсан. Тэгээд хүннүү чуулга гэдэг. Хүннүү морин хуурын чуулга гэж явж байгаа. 9 оноос 14 он хүртэл явж байгаа. 14 он багш нь соёл урлагийн сургууль хүннүү аялалгүй хөгжмийн сургалтын төвийг хөгжүүлэх арга зам гэдэг сэдвээр одоо ийм ном бичсэн шүү дээ тийм ээ. Диплом мастер ажил хамгаалаад яг тэр цаг үеэс эхлээд хүннүү аялал түүхний эхэлт юм аа. Тэгээ хүмүүс ярьдаг хүннүү аялал яагаад 14 оноос эхэлсэн бэ? 4 оноос юм шүү гэдэг. Тэгэхээр энэ эргэлзээд байж байгаа. Ер нь бол 4 оноос гэж хэлж болно. 2003 он би өчтөр нэг пост хийсэн байсан шүү дээ. Монгол Улсын гавьд турш мөнгө хоёр гээд миний одоо багш гэж явдаг. Миний хураах өчтөрөөс жоохон би жоохон сулраад миний баатар хуурс намайг тэнд мөнгө хоёр багшлууд адлагжуулж явуулж ирсэн байхгүй. Тэгэхээр 3 он би очиод миний хамгийн ихний шагнал 3 оноос эхэлчихдэг. Миний том шагнал одоо 3 он эхэлчихсэн шагнал 85 оны хүмүүс гэж одоо 40 үлдсэн байна. Багштайгаа хөдөлж байна. Тэгээ сайхан залуучууд болсон маш олон газар байдаг. Хүннүү аялал цуглах юм бол ер нь 1000 төгрөг өгөх гэж бодоод байна. Надээлээс өсвөлдөө суух болоод болохоос тийм. За ингээд хүннүү аялалын түүх цаашаа маш тодор гэрэлтэн миний хүүхдүүд тийм ээ гэрэлт алтнаар мөнгө эг хүслэн мөнгө хүрч гэрэлтод за ингээд цаашаа ярин чин аз жаргал сэтсэн гоо мөнгө хав наримжин марч ананд очоо бат мөнгө сан гэрэлт сэтсэн элбэг цаашаа ингээд үргэлжлэн өрөөлөгийн өдөрөө хураач за 52 дуус сургуулийн бүр 50 хүүхдийн чуулган байгуулна гэж өргөдөж ирсэн. За яг харамсалтайгаар одоо нэг 10 хүүхд байгаа. Хүмүүс нь мэдэхгүй байх шиг байна. Би заавал зарлах шаардлагагүй гэж боддог өөрийгөө. Энэ хийж байгаа ажлаа хүмүүс бонд нь орж ирээд мэдэх баг. Та нар бусдад очоод бидний яг юу хийдгийг түгэж өгөх гэж сонсож байгаа шүү. Хамаатан садгараа ингээд явж 3 сая ч дараа шүү. Тэгээд бид нар хүннүү аялалгүйгээр 3 саяын тухай асуудал яриад байгаа биш. 10 гаруй сая тухай асуудал ярьж байгаа. Монгол тууралтын хэмжээний том утгагүй хүннүү аялал академи болох төлөвлөгөөтэй байгаа. За ингээд дараагийн бүтээл авторт Эрдэнэгийн чойд гэж маш гайхамшигтай хөгжим зохиолч байсан. Түүний автор Жахан хар гэдэг бүтээлийг миний гүрэн хамтан та бүхэнд танилцууллаа. Энэ зүйлс.
작은 오늘 무슨 오늘 한 부터가 맛이 없었지? 뭐지? 자 이제 만나 신진이 바이든 더서 얼굴이 있습니다. 만나 강근아 만사에 박샤사 무슨 박샤타 독수지 우태들 한 토르다 첵스. 자 배우로 스포트인 되네. 강나게 даатугаар гөрөнгийн даатугаар та бүхэндээ артын хөгжмийн нэрт мастер. Миний хувьд бол яг артын хөгжим зориулсан бүтээлээр бол би хүнийг номер 1 гэж үздэг. Цэнди Сүхбат гэж та бүхэн зохиолч уулын бор хэмээх бүтээлийг хөгжүүлснээр бидний баяр талбараар хэлэх юм аа.
За тэгэхээр ингээд өдөр хоног цаг минутаа уралдаж хүннүү айлгуу ажилладаг. Хүннүү айлгууны систем нүүрээ хайртай юм л да. Багш яг ингээд нөгөө ном бичиж гаргасан гэдэг байна шүү дээ. Тэдний дагуу явж байгаа. Гэхдээ би өөрөө дээрээ барахтай, хянагчтай ингэж ажилладаг. Нэг хүний дан нөгөө ханслт багхгүй байдаг шүү дээ. Тийм эрхлдэг шин. Тэгээд хүн гүрнийг модон шинэ үндэссэн, хүннүү айлгууг алтуурыг үндэссэн. Тэгээд модон шинээгээс хоошох 2, 3 дахь, 4 дахь, 5 дахь үе дээр бүр хүчрэх болсон шүү дээ. Тэгэхээр магадгүй Гангагийн эренчигийн үе бүр илүү надаас хол явна. Яагаад гэвэл би бүр 20 орсон оны хөгжим сурсан. Миний хөгж одоо 8 настайдаа ирж сурсан тийм ээ. Манай гэрэл алтнаар бүр 8 настайдаа нисхээс явж сурсан. Одоо өвлийн өвгөө аав маань хөгжсөн дээ. Тэгээд маш их бүтээл хийсэн, сүүлд ажиллаж байгаа бүтээлээсээ нэг бүтээлийг танилцуулъя гэсэн санал ирлээ. Тэгээд Монгол Улсын консерваторийн одоо захирал, уран сайхны удирдагч гээд маш олон жил ажилласан Төрөвхөн гэж багш байдаг. Төрөвхөн багшийн хамгийн одоо шилдэг супер бүтээл болох Италийн гişгт нутаг мэн гэдэг жагварыг гэрэл алтнаар мөн хөвтэйгээ алтуурын багш нь хоордъя. Бусад хүүхдүүд хоордож болно. Гэхдээ бэлтгэл нь яг 100% болоогүй учраас татгалзаад байна. Тайзан дээр бас тийм соёл үүдэг. Дагаад хоордох юм уу, явах юм уу? Яваад үзгүй. Яваад боломжтой хүнтэй явж тэгээ хайжтай бол. За бидний баяр юм чинь тийм ээ. Бидний шалгалт өгч байгаа ш. За.
байгаа. Энэ бол зайлшгүй бидний тоглолт бодлоор үүрээр явдаг хөнөө айлгуугийн сүл бүтээл брэнд бүтээл хийж байгаа. Бидний бусдаас ялах хансдаг бол өрөөл багтаа бидрүүлсэн болтоо өндөө язгууруулын цог цогтыг авдаг тийм ээ. За ингээд та бүхэн ороо. За та бүхэндээ төлөвлөж байгаа бүтээл бол багшийн зохиосон бүтээсэн найрын цэнгэн жаргал гэдэг магтаалын төлөвлөе. Та бүхэн бидэртэй хамт бас гарч биелгээ хийгээд бүжээ наадаараа энэ магтаал нэлээд хийж болоод байгаа. Та нар сураараа за сураагүй бол сурах шүү. За яа. За найрын цэнгэн жаргал магтаал. Манай бүгд биелнэ. Энэ түгэд хөнөө айлгуу хөгжмөн сургуулийн төвийн маань шинэ жилийн цагаан тоглолт өндөрлөж байна. Та бүхний минь юу сансан? 9 цагаан үсэг сэтгэлшин бүтэж ертөнцийн наранд вэглэж 9 үеэрээ жаргаж яваарай гэж өрөөе. За одоо миний хүүхдүүдийн ийм одоо ариас оюун эрдэнэ тийм ийм хүүхдүүдэд бэлэг өгөхгүй бол алт суулгахаа гэж бодож байна. За ингээд манай эрдэнэ цэцэг заавал чи тэгээ өвөө шууд атуулаад явчихгүй. Тэгээ өвөөдөө шууд зураг атуулаад явчихсан шүү. Өвөө тийм суучих. За хамгийн бяцханаас эхлэж бодож байна. Эсвэл ахнаас эхлэх үү? Бид чинь ард ичсэн ерөөсөө санд аваад явчихдаг. Яг уу юм бэ? За нэг бяцханаар. Хоороо барьж авчихсан. Тэгээд хоороо авчихсан. За энэ ингээд бусдаа зураг авчих.
Яг зурглаа шиг хийж байгаа юм. Зурга. Миний үрээ. Тасалж тоосон гэж юм. Агуу хоцсон. За ингээд мөнгө зөвийн эрчим хүү 8 настай өвлийн мөнгө авсан билгээ аваарай бүгдээ баярлалаа. Суртан урлагийн өндөр амжилт хийсэн юм гэж байна. За дэсээ гарч байгаа. Дараагийнх нь хэн бэ? Азаа анд баа. Азаа за. За ингээд дараагийн хүү Амбур жаргалын аз жаргал хүлээгээ зориулж байна. Аз жаргал хүмүүн өвлийн авсан учраас билээ даа. Бас нэг зургийг авчаараа өвлөдөө зургийг аваад нэг бус сая цаг хажаад явж. За бүгдээ ажил үсий. За дараагийнх нь Марчин. За ингээд манай миний одоо 143 дугаар сургуулиар очиж би 50 өрөө заасан. Тэгээд 1000 өрөө орчим толгой бидний сонгуульын үйлдэл хийсэн. Угаасаа нэг. Тэнд миний ах хамгийн яцхан байсан. Одоо бас дороо дүүтэй болсон шүү дээ. Ингээд Марчин апнтаа зориод татваа. Миний марчаа хүмүүс тэр дотоод үчтэй маш сайн болж байгаа юм гэж байгаа. Бидний хол явж байгаа юм уу гэ? Авна. За марчтайгаа зураг татваа. Өөдөө зураг тавуулаа юм яана. Өөдөө зураг тавуулаа. Тэр одоо нэг Facebook, Instagram. Тэ өшөөж юу гэдэг вэ? Багш нэг англи бид ч англи заавар болоо хэцүү. Бид намайг шоолоод байна. Багш нэг юу YouTube пост нээсэн байгаа тэрнээр та сабскрайб дараа гэж байна. Гэсэн чинь багшаад сабскрайб гэж хэлсэн. Сабскрайб дараа заяа энэ маш гоё юм ажиллагаа хийж байгаа. За дараагийнх нь анд очроо. Oosis байна. За Артуугийн Сэцэнгоо гэдэг охин байна. Миний отхон охин байна. Машин 5 хүүхэдтэй. Тэгээ миний отхон охиноо би бас ингээд энэ удаад манай хөнөө явуулж болгоны концерт мэстрээр ажиллаж байгаа хамт ажилласан. За тоотхоо бас багшаараа аваараа хоор заасан гэдэг. Охиндоо бас хол явах хүмүүс болсон. Юу за өөдөө зураг авч байна. За хүүхдээс хамгийн гоё мөчийг өмгөө амнаас бэлэг авах гэдэг тийм. Би багааны доктор дандаа онц сураад бэлэг авдаг байсан. Манай хүмүүс бүгдээ онц сурсан бэлэг авч байна. За одоо анд очих. За миний хүү сэргийн цоо мөнх батын ананд очих гэж хүмүүс байна. Энэ хүү спортоор гоё хичээлдэг. Тэгээ спортоо бас давхар хаяхгүй яваад байж чадвал яваад байх гэсэн юм жоохон нөгөө ялангуяа сагсан бөмбөг нөгөө хөгжимчүүд нөгөө 20 дээр багтаа нөгөө сагсны ширэг бөмбөг 100% харагддаг. Цааны бидний тоглодог гар бөмбөг бол 50% шүү. За ингээд анд очтой амжилт хүсье. Нөрөөгөө нэгт тавьдаг сайн байна. Өнөө айлгуугаа нэгдүгээр тавь сайн байна. Аач. Тэгээд миний хүүхдүүд одоо хавраас 100-аас ихтэй маш багштайгаа маш олон тоглолтуудад ороод явна. Та бүхэн бас гоё дэмжиж өгөөрэй. Бид нар өнөөдөр хэмтээд маргааш дарамтад нөгөөдөр улаан үдэд явж иж магадгүй шүү. Би гайхаараа за хүүхдээ би явуулахгүй моолохгүй гэвэл би их дургүй шүү. За тэгээд багш нь өөрөө яг хажуудаа ингээд бариад явчихдаг хүүхдүүдэд томор нөмөр харилцаа. Ямар ч асуудал гардгүй байсан маш олон жил явж байгаа. За дараагийнх нь сар гэрэлтэй. За миний охин Жан сайхны сар гэрэл гэж юм хөөрхөн зөвхөндөө авах зорилгоор авчээ. Миний охин их даруухан байгаа. Гэхдээ яг даруухан байж болно. Гэхдээ жоохон задрах хэрэгтэй байгаа. За ингээд аав ээж ах хэвчнүүд энэ дээр бас хамтраад би бас сар гэрэлтэйгээ ээжтэй тусгаалan байр хүргөөр маш их идэвхтэй сайн ээж
Төгөөд авсан. За миний охин гайхалтай орж болно. Бишээ. Хавар байна тийм. Одоо за миний төгс дэлгүүрийн мөнгө хавар гэж юм бол байгаа. За өмнө 52 дуус сургуульд сургалтанд явсан гэсэн. Одоо би нөгөө хүний нөгөө муу их дургуу би яг бодит байдлыг хэмжих миний чанар байдаг. Нөгөө буруу тавилт тавилсан байсан. Тэгээ бид хоёр нөгөө маш их хичээж байгаа. Өдөр шөнөгүй автж ээж тэр буруу тавилтыг засаад башаагаа тавьсан тавилаа маш гайхалтай орж явж байгаа. Дотоод хүч их өндөртэй дээрээс маш их мэрийн тийм байгаа. Мөн хавргуудтай амжилтсан. Мөн хавар гоёртой болсон. Мөн хавар. За мөн хавар гэдэг том борц гарч ирлээ авахгүй. За дараагийн хүү. За бүгдээ хэлж тэгээ. Жалбуугийн, Сайн сүрэнгийн, Цэдэн Баазрын, Алтан уягийн Сэцэн мэлбэг гэж хөгөөж байна. Хэний отгоо байгаа Сэцэн боогийн ахын гэсэн үг тийм ээ. Яг үлдээ. Миний хөө аавтайгаа сая бас хамтраа ахигчлалтайгаа дүүрэлтэй болж байгаа шүү. Өнөө ялбуугийн төвдөр уурцаа ажилласан Сэцэн хэлбэг байна. За Сэцэн хэлбэг очоод бидний аваарай. Сэцэн хэлбэг гэж яагаад өгсөн юм гэхээр миний хүүхдүүд дандаа сэцэнтэй. Сэцэн гоо, сэцэн билэг гэх. Сэцэн хэлбэг маань болохоор яг нөгөө ерөнхийлөгчийг тандраг өргөж явах мэдээлсийг бороод. Тэгээд нөгөө тухайн үеийн ерөнхийлөгч маань хэлбэг дөрж ирсэн шүү. Тэгээд сэцэн дөрж ирсэн биш. Сэцэн хэлбэг дээр өгсөн юм аа. За ийм учиртай хөө байна. За дараагийн хөө. За. Тэд нэг юм байна. Аа намшоо. Бидээ нууц авч болохгүй. За ингээд төмөрч батмүг. За миний хүү энэ жил бас яг 3 сар 50 дуус уус уучдаг. 3 сар сууж байгаа. Ихэд том боломжийг би нэг хэд өндөр тавихгүй. Гэхдээ бол боломжийн сайн сурж байгаа хөө намаа маш их хичээгүй үдэ амжилт хүсье. За үдэ өгнөс бид авч. За одоо зарлагч байгаа хүү бол Snowing Godon гэсэн малгайтай хүүхдүүд болж байгаа. За энэ бол Эрдэнэтийн гэр дот гэж хөө. За миний нөгөө 50 хүүхдүүд гарчтай 143 дуус сургуулийн тэрний одоо үлдэж гал голомтоо сахиж багштай өмнөж байж байгаа миний хөө маш их хичээнгүй, маш их чамбай, ямбаа сайн хуурч болж багш нэгж байгаа. Тэгээд зөв авах. За үүний маань аав ээж нь нэргүй их чинь ахтай цог ирсэн байна. Их чинь буюу миний бас хайртай шав нэмдэг юм зурлаач ажиллаж байна. За дараагийн бол миний хайртай бандгар хөө санаач. Догоомгийн нэг хүсний бидэг юм байгаа. За маш богино хугацаанд анх бол энэ нь нэлээд тийм анх бол нөгөө одоо хүүхдүүд ингээд харьцуулахад ингээд юу гэдэг хүлээж авах чадвар авиас гэдэг юм уу би өөрөөс авиас хүүхдүүдийг ялгдаггүй авиас хүүхдүүд нь хөдөлмөрсөөр байгаа их болчихсон авиас хүүхдүүд би авиастай чинь ингээд тэ би таван яваад идэг бол миний хүү авиасгүй гэдэг магадгүй тийм амьдлал багтахаар байсан байж болно. Хичээсээр байгаа хамгийн 143-ийн тэргүүн хорт болсон байна. Баяр хүргэе үүдээ. За энэ хүсэл маань цаашаа маш хол явна. Миний хүү бол одоо удахгүй том уралдаануудад би сойж хэлж
За одоо ингээд олон чангаар. Одоо нэг адуудыг зарлах хэцүү юм шүү. За миний одоо хамгийн олон жил туршлагаа үнж байж бүтэн 6 жилийн турш. Миний хүч яг 3 дугаар ангид байсан. Яг эрдэнэ шиг байсан 3 дугаар ангид нисгээс яваад явж байгаа замдаа төөрөөд. Маш олон уралдаан тэмцээнүүдэд тоглолтуудад оролцож өнөө айлгуугийн алтан оюугийн амт нөхцөлийн өмнөөс гал руу ороод бүтэн гараад ирдэг юм байна. Улсын уралдааны тэргүүн дэд байрны шагналтай юм хөлт байгаа. Дэлгэр байрыг гэрэлт алтан нар мөн хүүгээ. Болчихно. Тэгээ манай ярьжсэн би яг хизээ ганган агш болох уу гэж. Чамаас шалтгаан. Хэн хэдий илүү хичээж ажилтан тэр хүн үргэлж боломж өгдөг гэсэн. За одоо нэг үг. За. За хар номжин гэж байна. Сая марчин гэдэг охин байсан түүний их чинь номжин 143 дугаар сургуулиас багштайгаа 50 хүүхдийн төлөөлөл болоод сурсан. Манай 143 дугаар сургуулийн 50 хүүхдийг ер нь баг базжсэн охин байгаа. Өдөржсэн. Маш батууд хүчтэй тийм хатуу чаан эмэгтэй гэдэг чинь бэлдэг тийм баздаг. Мос эрчүүдийг баздаг гэдэг чинь заавал эрчүүдийг базах биш бүгдийг баздаг. Намж охин маань тун удахгүй өнөө айлгуугийн нарийн бичгээр дараа ажиллах. Миний охин коллеж сурч байгаа одоо уг нь бол 10 дугаар юм байна. Тийм сурч байгаа тун удахгүй бид хоёр маш том төслүүдийг хэлүүлнэ. Амжилт хүсье юм да. Хайрцангуй бие даасан охин байгаа. Тийм нэг Монгол нэг хатад байдаг шүү дээ. Хэмсэг бартан мужиг. Тийм охин байгаа маа миний охин. За ингээд агуу их өнөө айлгуугийн ганц алтан гэж ярихаар солгоо хуурч байгаа. Манай солгоо хуурчны ховор байдаг. Тэгээд миний хайртай хүү баяр жаргалын мөнгө өчөөр өгөөж байна. Бүгдөө нэг алхасчихгүй. За. Тэр өдөрт сайн дуртай. Миний өмсөн дээр 8 дугаараас ирсэн байна. Тийм. Миний өмсөн дээр би нэг хүүхдүүдэд бүр ингээд анги бүлэгтээ бичдэг байхгүй. Тэгэхгүй тэр олон ямар хүүхдүүд андуурна шүү дээ. Тэгээд миний өмсөн дээр одоо юу гэх юм бэ? Мөнгө учрал баяр жаргал 52-ийн 8-ын Z гэж байгаа байхгүй. Тэгэхээр миний хүү одоо 11-ийн Z тийм хойдон төгсөн. Хойдон хүүгийн хонхны баяр дээр бол энэ лансгаж чуулган суугаад багтахгүй болох байхгүй. Солид руугаа арай багтахгүй болж байна. Тийм хайртай одоо миний хүүгийгөө тэгээд солгоо тэгээд юм нь бол маш хичээгүй ийм сайн хүү байгаа. Тэгээд одоо багштай өдөө ингээ хань болоод одоо бас нэг аз жаргал гэдэг бас нэг том хөөсөн тэр маань өсгөл явуулсан байгаа. Тэгээд энэ бэлгийн үйл ажиллагааны хаалтыг хийж энэ үжилтэйгээ болж байна. За миний хүмүүс тайзан дээр бэлгээ бариад босоод зогсож байгаа. Манай аав ээж гадуур уцаад тавиад энийг зогсож байгаа бүгдээрээ босоод бороо тавьчих. Хамаг бүхэн бороо тавьж харин гэр зураг шороо мэд үлдээ гэж үг өгдөг тийм ээ. За өө маань болтоо зогсож. За агшин доош бууч. За бүгдээрээ хомсгуудад тавиад наашаа гараад зогсож. За ингээд тоглолтод орсон юм байна. За манай одоо миний хамгийн отхон шав Батмөнхийн их цагаар гэж нэг юм охин байна. Тэр охин бэлэг байгаагүй байхгүй. Бэлэггүй ингээд уурнаад. Тэгээ уурнаад юм тий. За их цагаар гэж маань тэгээд одоо нас уу тоо юм аа гэж харуулж шүү дээ тийм ээ.
Гэхдээ залуухан хүн 50 нас гэдэг чинь залуу байхгүй. За өөрөөр хэлбэл. За ингээд дараагийн шавтай амжилт хүсье. Одоо ерөөсөө 5 онц. 5 онц. 3 онц. Тэгээд 4 онц. За түрүү 40 жил хамт. За бүгдээрээ зогсож байна. Манай аав ээжүүд бүгдээрээ ормоор авах юм. Гүнжээ миний хүн зогсож чи хүнээ ойлгож болохгүй зогоо авах юм дараа нь ярина шүү дээ. Манай жаргалмаа хийх зогсоороо. Манай андын ээж чи хийгээд билээ. Игцэцгээ зогсоё. Нэндээ баг хангалттай авчих шүү дээ. Зогсчих. Ээж нь байгаа юм. Ээж нь хамаагүй бичнэ бас зогсчих. Та ч бас миний ахны маш их чөлөөж байгаа юм баггүй. Миний хүмүүстэй жижигтэй урдаа ингээд магадгүй яаж юм. Анхаа толгойд юм шүү дээ. Хой мишэт юм уу? Тэр багшны хараад. 거의 아까부터 했죠, 그렇게. 거의 아까부터 보라지. 자, 그때 올라온 거 있지. 자, 저거다 붙여놓으면. За ингээд хуучин оноо амжилт бүтээлээ тоглолтоор өндөр шинэ оноо тогтож байгаа хөннөө айлгуу гэмээр язгуур урлагийн цог сургалтын маань хөгжим сургалтын маань шинэ жилийн баяр энэ түрээд тоглолт өндөрлөж одоо зоо барих үйл ажиллагаа хийх үүний өмнө багшныг маш гоё хүндэтгэлтэй үйл ажиллагаа явуулж байна. Багшийн шүтээ нэг хуур, шүтээ хоёр хуурыг хийж байгаа. Шүтээ 3 хуураар ерөнхийдөө байрлуулсан байсан, төр байрлуулсан байсан. Дахиад 3 дахь хуур нь бэлтгэж байгаа. Одоо 3 дахь хуураар төр сонгогдсон байсан. Энэ мастер болон урлаачийн энэ колон буюу хийх материал хийсэн. Маш үнэтэй мод материал хийсэн. За зөвхөн энэ синчокын гэдэг одоо нэг синхронос үнэтэйгээ бодож байгаа. Синчок. За тэгээ энэ хуурыг харан мод тийм гэрчтэй энэ сайн үнэтэй хуурыг одоо бидний хамгийн отгон сургалтч болох Батмунгийн их чарга дэжтэй гардуулж үзэж байгаамаа. Тэгээ та маань энэ хуураар маш их олон бүтээлүүд хоордож одоо тийм ээ 50 настай хүн яаж сурдаг гэдгийг харуулж байгаа юм. За багш маш их мэдж байна. Тэгээд өндөр түвшний хуурч болоорой гэж өрөөж байгаа. За энэ мөн чухал хандж байгаа. За ингэж чухал багш барьчих. За ингээд бүгдээ их цаг бичтэй ухаас удаан жаргаж маш олон болгон сүлдээ байж одоо таны насны үеийн хүмүүс айр ороод ирэх гэсэн байна. Би чуулгад гарч байна шүү дээ. 50-ийн 40-ийн чуулгад гарч байна. Маш сайн сонголттой зүрх бүгд аваад чаваа. За энэ тэгээд уур тэгээд багш цоош тавихад тэндээс Калифорни бас тэндээс сургалтын дөөс маш хичээгүй шав ирж ирээд бэлгэлж байгаа шүү заяа. Ойр супер тавихаа. За ингээ хойшоо болж байгаа бүгд зураг тавьчих. За бүгдээ зогсоо. Одоо зураг авчих. Шилдэг сурцагсаа шалгаж байгаа юм. Нэлээд олон үзүүлэлттэй заяа. Гарааш. За сарын гиднэш. Энэ ориг тавих шүү дээ.
За баяр хүргэе зураг аваарай. Урдаа гарч ирсэн. Шилдэг сурагч бодлоо. Маш идэвхтэй байлаа гэдэг үг шүү. За тэгээд чөөр тасгүй маш идэвхтэй орцдог мөнх хүчрэлээ шагнана. Тийштэй. За мөнх хүчрэл болохоор өөрөө гिचээний тасгүй юм. За зураг авснаа. Аха. За шилдэг сурагчид нэг багштайгаа зураг авч байна. Могон яана. За ингээд 25-аас 26 оны хичээлийн жилийн маань шинэ жилийн баяр. Нийслэлийн хамт дүүргийн тэргүүний 22 дугаар сургуулийн урлагийн танхимд болж байна. Маш ингээд хүннүү айлгуулсан юм логот ямар хайр юм. За ингээд зүслээ шүү шин. За ингээд юм